Nie. On by tam wyciągnął cika, jak nie prażował. Tam Мэдэл онго дангчнал мэдэл бол бэлт хөдөж хоочин доотий. Тэгээс дурмаар хурцаан нэг чам чигаарын. Мэдэл чигаарын хоочин доотой л ингээ. Мэдэл чигаарын. Мэдэл чигаарын хоочин доотой. Орол хурцаан зайтун. Хөлөнд яала? Гэрами. Шиш. Гэрами. Мен айн гоома. Тоо ахбер. Ми хангари. Ми техника их капэс. Не надо! Не надо!